Дэвшилтэт технологийн ачаар бидний хэрэглээ өдөр эхэр бүр хялбарчлагдаж, цаг хугацааг хэмнэсэн шийдэл рүү хандсаар байна. Монголын зах зээлд анхдагч нэгэн шинэлэг бүтээгдэхүүнтэй хамтдаа танилцъя. Rivogi ухаалаг Wi-Fi орцгоч залгуурын тусламжтай гартаа гарын доорх бүх цахилгаан хэрэгслээ орон зай хамаарахгүйгээр асааж унтраан удирдах боломжтой боллоо. Үнэхээр ухаалаг биш гэж үү? Rivogi ухаалаг Wi-Fi уртасгагч залгуурыг хэрэглэх нь таны амьдралд ямар давуу тал авчрахыг танд танилцуулж байна. Rivogi залгуур нь Европ стандартаар үйлдвэрлэгдсэн тул аюулгүй хэрэглээ юм. Мөн Wi-Fi шийдэлтэй тул та тус залгуурыг гар утаснаасаа удирдан хүссэн цахилгаан хэрэгслээ удирдах боломжийг танд олгож байна. Түүнчлэн ажил хэрэгт завгүй эрхмүүд гэр лүүгээ харьж байх хугацаандаа урьдчилан бэлдсэн хоолоо залгаад хоол болох үйл явцыг эхлүүлж өөрсдийн цаг заваа хэмнэх боломжтой. Rivogi ухаалаг Wi-Fi уртасгач залгуурыг хэрэглээндээ сонгосноор эрхэм та маш олон давуу тал, эдийн засгийн хэмнэлтийг мэдрэх болно. Тухайлбал, хүүхэд багачууд амралтын өдрөөрөө кино үзэж байгаад зурагтаа унтраалгүй унтчихдаг тохиолдол бишгүй олон байдаг. Хамгийн гайхалтай нь зурагтаа заасан хугацааны дараа унтраахаар тохируулахдаа DVD тоглуулагч, home theater, HD box гээд бүгдийг давхар унтраах боломжтой. Хижээл насны гэлтгүй хүн бүрд орноосоо ч босонгүй ядарч сулдах үе тулгардаг. Энэ үед ухаалаг залгуур таны үнэнч туслагч байх болно. Орондоо орчихсон хойно гэрлээ унтраах чинь дэндүү амархан ажил болсон. Аа тийм, гар утсаа шүнжинд цэнэглэх нь эдэлгээнд муу гэдгийг хүн бүр мэддэг ч гар утсаа тогноос нь салгахаа мартаад унтчихдаг тохиолдол элбэг байдаг шүү дээ. Харин Rivogi ухаалаг Wi-Fi уртасгач залгуур нь таны сануулсан цагт гар утсыг тань тогноос салгах болно. Амьдралын энгийн хэрнээ чухал асуудлуудыг минь шийдэж өгсөн Rivogi чамд баярлалаа. Rivogi ухаалаг Wi-Fi уртасгагч залгуур нь айл бүрийн чухал хэрэглээ гэдгийг та харсан биз ээ. Харин одоо Rivogi ухаалаг Wi-Fi уртасгагч залгуурыг гар утсаараа хэрхэн удирдан ажиллуулах тайлбарыг хүргэе. Та Rivogi ухаалаг Wi-Fi уртасгагч залгуурыг хэрэглээндээ сонгосон бол анхаарлаа нааш нь хандуулж мэдээллээ улам баталгаажуулаарай. Та Rivogi ухаалаг Wi-Fi уртасгагч залгуурын удирдах аппликейшнийг гар утсандаа суулгахдаа утасны маркаас шалтгаалаад App Store эсвэл Play Store-ын Search хэсэг дээр Rivogi гэж бичиж хайна. Гарч ирсэн илэрцээс Rivogi Home гэсэн аппликейшнийг сонгон татаж авна. Татагдаж дууссаны дараа таны утсан дээр Rivogi Home гэсэн аппликейшн гарч ирнэ. Аппликейшн руугаа ороход шинээр аккаунт үүсгэнэ. Мөн өөрийн имэйл хаягаараа нэвтэрч болно. Ингээд Rivogi аппликейшн руугаа ороод уртасгагч залгуурын арын хэсгийн баркодыг утсандаа уншуулж уртасгагч залгуураас цацаж буй Wi-Fi-ыг таниулна. Нэвтэрч орсны дараа нийтэд нь унтрааж асаах болон тус бүрт нь удирдаж байгааг та харж байна. Аппликейшныхаа энержи гэсэн цэс рүү ороод цаг өдөр сараар хэдэн ваттад тог зарцуулж байгааг хянах боломжтой. Харин таймер цэс рүү ороод тухайн уртасгагч залгуурыгаа автоматаар унтрааж асаах тохиргоог тохируулж болно. Жишээ нь та 5 минут дээр тохируулаад асаах товчлуур дээр дарахад 5 минутын дараа асах болно. Мөн унтраах товчлуур дээр дарахад 5 минутын дараа унтрах болно. Үүнээс гадна Rivogi Home application дээрээ хэл сонгож тохируулах боломжтой. Монгол хэлэн дээр тохируулмагц автоматаар цахилгааны хэрэглээ төгрөгийн ханш руу шилжинэ. Мөн залгуурынхаа порт тус бүрээр нь харж болно. Мөн та Монгол төгрөгийн валютын тохиргоон дээр тохируулж өгснөөр таны хэрэглэсэн тог хэдэн төгрөг болохыг хянах боломжтой. Дараагийн цэс рүү ороод порт тус бүрээр сар өдрөөр хугацааг тохируулах боломжтой. Жишээ нь порт 1 дээр амралтын өдрүүдээр хэдэн цагт асаж унтрахыг тохируулж байгааг та харж байна. Ингээд амралтын өдрүүдээр 20 цаг 30 минутанд асаж 21 цаг тэг тэг минутанд унтрахаар тохируулсан байна. Та уртасгагч залгуураа аль өрөөнд байгаагаас хамаарат өрөө тус бүрээр нэр өгч болно. Жишээ нь гал тогоонд байгаа уртасгагч руугаа ороод нэр гэсэн хэсэг дээр порт тус бүрээр нэр өгч болно. Ингээд та гар утаснаасаа залгуураа нэрлэсэн нэрнийхээ дагуу тус бүрээр нь удирдах болно. Хэрвээ та Wi-Fi-д холбогдох боломжгүй нөхцөлд байхад таны өмнө тохируулсан тохируулга нь Rivogi уртасгагч залгуурын санах ойнд хадгалагдан автоматаар ажиллах болно. Rivogi ухаалаг Wi-Fi уртасгагч залгуурыг та авахыг хүсэх юм бол 77 77 90 90 90 10 77 77 90 08 77 77 дугааруудад холбогдоорой..